Монгол Улсын сонгуулийн ерөнхий хорооноос Монгол Улсын их хурлын сонгуулийн 22 дугаар тойрог буюу Баянзүрх дүүрэгт явагдсан дахин санал хураалтанд оролцсон 44923 сонгогчийн буюу 43.1% санал авсан нэр дэвшигч Дашямцын Арвинг Улсын их хурлын гишүүнээр сонгогдсонд тооцсон тухай тогтоолыг өнөөдөр сонгуулийн ерөнхий хорооны дарга Содномцрын Улсын их хурлын дарга дүргэн барьлаа. Улсын их хурлын сонгуулиар тус тойрогт нэр дэвшигчдийн аль аль нь нийт сонгогчдийн 28% саналыг авч чадаагүй байсан учраас энэ сарын 21-нд аймаг сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуультай хамтдан дахин санал хураалтыг явуулсан юм. Тус тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Батзориг Арвин нар урсалдаж нийт сонгогчдийн 43.1% саналаар ариун ялалт байгуулсан учраас өнөөдөр сонгуулийн ерөнхий хорооноос ийхүү нэрийг нь улсын их хурл дүргэн мэдүүлж байгаа гэдгийг сонгуулийн ерөнхий хорооны дарга мэдгэсэн юм а. Нэгдүгээрт бол одоо улсын хурлын сонгуулийн тухай хуулинд бол дахин санал хураалтын явуулах хоёр одоо заалт байдаг. 48 дугаар зүйл дээр нэг нь бол 28 ба түүнээс дээш хувийн санал аваагүй тохиолдолд бол дахин санал хураалт явуулдаг. За хоёр дахь нь бол хоёр нэр дэвшигчийн санал тэнцсэн тохиолдолд дахин санал хураалт явуулдаг. За энэ удаагийн дахин одоо санал хураалт бол 28 ба түүнээс дээш хувийн санал аваагүй хоёр нэр дэвшигчтэй дахин санал хураалт явуулсан. За ингээд хуулинд юу гэж байдг вөхөр зэрэг одоо дахин одоо 28 ба түүнээс дээш хувийн санал аваагүй мөн одоо тэнцсэн тохиолдолд дахин санал хураалт явуулна. А ингээд хаан одоо нэр дэвшигчдээс хамгийн олон санал авсан нэр дэвшигчийг улсын их хурлын гишүүнээр сонгогдсон тооцно гэсэн юм хуулийн зарлалтаа. За энэ дагуу болоод одоо хамгийн олон санал авсан одоо нэр дэвшигчийг бол улсын их хурлын даргад өргөн мэдүүлж байна. Одоо нэр дэвшигчийн авсан санал бол 43.1% байгаа. Ариун Батцорог бол 40% санал авсан юм дүн гарсан. Хичнээн хэсгийн оролт үйлдэл ирдсэн босоо болсон. За улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн дээр дахин санал хураалт тий ирдсэн босоо хувь гэж байхгүй. Орон нутгийн сонгуулийн тухай хуулийн дээр ч гэсэн ирдсэн босоо хувь байхгүй. Хамгийн олон санал авсан нэр дэвшигчийг улсын их хурлын гишүүнээр сонгогдсон тооцно гэсэн ийм залт.